Бидний ярилцах сэдэв бол тоон судалгаа. За тоон судалгааг эхлээд бид нэр ярилцахдаа тоон судалгаа гэж ер нь юу юм бэ гэдэг талаар төвлөрч ярий. За тоон судалгаа гэдэг бол энгийн үгээр бол тоо график мэдээлэлээр ажиллаж судалгааны идэвхтэй шинжилгээ хийж судалгааны үр дүнг тайлбарлах судалгааны аргыг бид нэр тоон судалгааны арга гэдэг. Жишээлбэл баруун талын энэ зураг дээр харах юм бол цуваа цагийн шинжилгээнүүд хийгдсэн байна. Time series шинжилгээ хийгдсэн байна. За энэ дээр цолуурлаад судалгааны дүнэлт хийсэн байна. За яг ийм маягаар график тоо ашиглаж одоо судалгааны одоо шинжилгээ хийгээд үр дүнгээ тайлбарлаж явах судалгааны аргыг тоо арга гэдэг. За бид нэр тоо аргыг яах гэж хэрэглэдэг юм бэ гэхээр хүн төрөлхтний бий болгосон мэдлэг эсвэл тухайн одоо судлаачдын бий болгож байгаа мэдлэг таамаглалыг одоо шадлах, шалгах, батлах зорилгоор бид нэр статистик, математик, тоон шинжилгээний техник арга хэрэгслийг хэрэглэхийг хэлж байгаа. Жишээлбэл одоо энэ баруун талын зурган дээр бол тухайн судлаач байна. Асуулгын судалгаа аваад, асуулгын судалгаагаараа статистик шинжилгээний техник ашиглаж дүн шинжилгээ хийх гэж байна. Гэх юм бол энэ бол тоо арга. За нөгөө талаас тоо аргыг бас зарим тохиолдолд хэрэглээд бид нар субъектив шин чанарыг хэмжиж болдог. Гэхдээ мэдээж хэрэг чанарын арга шиг нарийн төвшин хэмжиж чадахгүй ч гэсэн ерөнхий хандлагын талаар бид нар хэмжиж болдог. Жишээлбэл үзэл бодол байна, хандлага байна, зан үйл байна. Тухайн Монголын одоо сонгогчдын зан үйлийг хэмжих чинь юм бол эсвэл сонгогчдын үзэл бодлыг хэмжих чинь юм бол бид нар асуулгын судалгаа авдаг шүү дээ. Өөрөөр хэлбэл тэр асуулгын судалгаа бол Монголын сонгогчдын ерөнхий одоо сонголт хийдэг хандлага нь ямар байна вэ гэсэн ерөнхий хандлагыг тодорхойлж байгаа юм шиг. За ийм субъектив хандлагыг бол хэвчлэн анкетын судалгаагаар авдаг. Жишээлбэл энэ баруун гарталд цахим үзэсгэлэн талаар анкетын судалгаа авсан байна. Тэгээд вебсайт has a user friendly interface буюу за цахим үзэс илүү тийм хэрэглэгчтэй нөхөрсөг байдлыг бий болгосон харилцааг үүсгэдэг үү гэсэн асуулт. За энд бол LinkedIn 5 систем нэмсэн байна. За нэгдүгээр нь strongly гэдэг би бүрэн одоо санал нэгтэй байна. Agree буюу санал нэгтэй байна. Neutral буюу дундын байлсуулалттай байна. Disagree буюу санал нэлэхгүй байна. Strongly disagree буюу би огт санал нэлэхгүй байна гэсэн ийм хэлбэрүүдэд сонголт хийх байна. За ийм тохиолдолд бол оролцогч маань agree буюу санал нэгтэй байна гэсэн нэг сонгосон байна. За яг энэ одоо сонголтыг бол 2 гэсэн доор хэмжиж байгаа цаана. Төлөвлөлж. За хоёр дахь нь the website is easy to navigate. Ер нь цахим хуудас бол амархан, удирдахад амархан, чиглүүлэхэд амархан гэсэн энэ утгыг асуултыг асуусан байна. Амархан уу гэж. Тэгэхээр хүм ойлгаагүй 5 хариултаас strongly гэрэв үү? Би бүрэн санал нэгтэй гэсэн хариулт гэж. Энэ маань нэгээр тэмдэглэдэг ч эсвэл таваар тэмдэглэдэг ч. За ингэж ингээд цаанаа бол тоогоор тэмдэглэдэг. За үр дүнг нь бол босруулаад гаргаад ирэхээр бидний төвшүүлсэн одоо таамаглал одоо үнэн байна уу гэдгийг шалгадаг. Жишээлбэл энэ жишээнүүд бол цахим хуудас бол үнэхээр одоо хэрэглэгчд хэлтэй систем үү гэдэг тодорхойлох. Хэлтэй систем маа. Одоо хэрэглэгчдийн одоо сэтгэл ханамж өндөр болдоо. Захим одоо хууц хэрэгснэр хэрэглэгчдийн одоо сэтгэл ханамж өндөр болдгоо гэсэн дээр таамаглах юм уу шалгасан байж болно. За дараагийн нэг тоон аргын онцлог бол судалгааны одоо түр дээр тулгуурлаад эх онлогийн талаар одоо дүгнэлт хийдэг. Жишээлбэл одоо бид нэр энэ нуурын загас, экологийн загасны экологийн орчныг судалж ялаа гэхэд нуурын бүх загасыг одоо судлах боломж байхгүй. Цаг хугацааны үнд санхгүй юм да. За тэгэхээр энэ дээрс түрэлт хийдэг. Төврөөрөө сонгож аваад түрэлт хийсэн загаснууд дээр ажилт хийгээд одоо тухайн нуурын загаснуудын талаарх дүгнэлт хийдэг. За энэ бол одоо тоон шинжилгээний одоо онцлог одоо шин чанар. За дараагийн одоо их чухал онцлог бол тоон хөдлөлийг бол цуглуулахтаас дуршилтын агаар цуглуулж болно. Мөн бас дуршилтын бус агаар цуглуулж болно. Одоо дуршилтын бус арга гэдэг нь одоо энэ асуулгын судалгаа түүний ярьдаг. Асуулгын судалгаа гэдэг нь дуршил хийдэг шүү дээ. Зүгээр их олонлогийг төлөвлөх төр дээрээс асуулга аваад тухайн таамаглал шалгаж байгаа. Тэгвэл дуршилтын арга гэдэг нь CDE хөтөлбөр байна шүү. CDE боловсрал. CDE боловсралын хөтөлбөр маань суралцагчдын одоо сургалгын амжилтад нөлөөлөх үү юу гэдгийг судлахын тулд бид нэр хоёр бүлэг үүсгэж байна. Нэг бүлэгт нь бол control group буюу уламжлалт арга хичээл орж байгаа.
А нөгөө бүлэгт нь бол experimental group буюу туршилтын бүлэг болгоод series standard буюу энэ зураг дээр үзүүлж байгаа special study program буюу онцлог тусгай одоо суралцгын хөтөлбөрийг хэрэгжүүлсэн байж болно. За ингээд хяналтын бүлэгт бол уламжлалт суралцгын нөхцөлд одоо хөтөлбөрийг хүртүүлсэн. Туршилтын бүлэгт бол тусгай одоо нөхцөл үеийн CDE боловсролын хүрээнд хүртүүлээд тэгээ үр дүнг нь хэмжих хөрөлбөл энэ хоёр бүлгийн хооронд энэ сурлагын дундаж амжилт ялгаа гарч ийн үгүй гэж судлах. Ийм зорилгоор үйлдэл зөвлөж болдог. За дараагийн нэг онцлог бол тоон судалгааны шин чанар байна. Тоон судалгаа бол ийм нэгдүгээр төрслөг шин чанартай байж болно. Энэ тохиолдолд бол субъектийг бол гол төлөв нэг удаа. Жишээлбэл одоо энэ зураг дээр харуулсан асуулын судалгаагаар одоо төрслөг гэж оролдох юм бол бид нар асуулын нэг л удаа хэмжилтийн нэг удаа л хийнэ гэсэн. А төрслөлтийн судалгаа бол хэмжилтийн туршилтын өмнө туршилтын дараа субъектийг хоёр удаа. Хоёроос дээш юм хэмжиж болно бас. Хамгийн багадаа хоёр удаа хэмжилт хийдэг. За. Ийм туршилтын шинж чанартай байж болно. За, туршилтын өмнө гэдэг нь туршилт эхлэхээс өмнө ерөнхий одоо гарааны үйлгээ хийгээд ямар шугам нөхцөл байдалтай байгаа юм. Одоо жишээлбэл CD-агаар хичээлэхээс өмнө тухайн сурагчдын амжилт ямар байсан юм. А туршилт хийхсний дараа үр дүн нь яаж өршөлдөх юм тийм. Эмчхийн тулд туршилтын өмнө дараа нь хоёр удаа амжилт гэсэн үг. За, ингээд дараагийн их чухал зүйл бол төрслөг судалгаа гэдэг нь яг юу вэ гэхээр хоёр өсөгчдийн хооронд одоо хамаарал байна уу гэдгийг судалж байгаа. Жишээлбэл энэ дээр бол одоо тавх мэдж байгаа арс намын нэр жишгч байна. Америкийн их сус ерөнхийлөгч байсан шүү дээ. Тухайн үед нэр жишгч байсан. За нөгөөт нь бүгд нэр намын Ромни. За энэ хоёр одоо энэ хоёрыг одоо аль нэгийг сонгоход тухайн хүмүүсийн орлого яаж нөлөөлж байгаа гэсэн тийг харуулсан юм төрсөг судалгаа. Жишээлбэл одоо цэнхэр өнгө. Цэнхэр өнгийг бол одоо арс намыг төлөөлүүлсэн байна. Арс нам бол илүү тийм ядуус ээлтэй бодлого явуулдаг л дээ. Нийгмийн дахин өөрчлөлтүүд. Татрыг жоох нэмээд тэр мөнгөөрөө боловсролыг дэмжих, эрүүл мэндийн дадлыг дэмжих юм бодлого болдог гэсэн. Тэгэхээр одоо орлогын хэмжээ доод X тэнхлэгтэр байна. 25 мянган доллараас бага орлоготой жилд хүмүүс бол ихэнх нь арц намын Обамаг дэмжижсэн. Өөрөлдвөл 65 орчим, 62 орчим хувийг дэмждэг байсан байна. Хамгийн өндөр байна тийм. Тэгэхэд орлого нэмэгдэх тусам энэ арц намыг дэмжих үзүүл борч байгаа. Өөрөлдвөл орлого багтай ирэхэд илүү арц намыг дэмждэг гэсэн үг. А гэтэл одоо улаанаар дэмждэг. Улаанаар дэмждэг гэдэг нь энэ бүгд нэрэмдэх нам. Бүгд нэрэмдэх нам бол сонгодог. Одоо капитализмыг дэмждэг, эдийн засгийн хөгжлийг дэмждэг. Тэр утгаараа одоо крүнктүүд их дэмцсэн бодлого, үйлдвэрлэгчид, баялаг бүтээгч нарыг дэмцсэн бодлого болдог. Энэ утгаараа танаар харж байгаа. Орлого нь 25 сая долллараас бага байлж хэлд. Бүгд нэрэмдэх намыг дэмждэг, дэмждэг тоо маш бага байна. Тэгээд орлого нэмэгдэх тусам дэше авч. Өөрөөр хэлбэл баян бүлэг илүү их бүгд нэрэмдэх намыг дэмждэг гэсэн. Энэ бол одоо дүрсийг чагварж байгаа. За дараагийн одоо тоон судалгааны нэг онцлог бол үр нөлөө үр дагаврын харилцааг одоо тогтоодог. Энийг харуулдаг. Энэ талаар дүгнэлт хийхэд хэрэгэлдэг. Одоо туршилтын судалгаа гэвэл жишээлбэл пассив, актив гэсэн одоо хоёр оролцоо байна гэж үзье. Пассив гэдэг бол уламжлалт идэхгүй сурвалт буюу багш ярддаг. Хоёутан сонсдог. Актив бол идэхтэй сурвалт буюу оюутан гараараа юм хийж, туршилт хийж, ойлгоод замаар одоо суралцах үйл явцад оюутны оролцоо өндөр юм. Сэргээх хөтөлбөр боловсролын хүрээ байна гэж үзье. За тэгвэл пассив, актив хоёр суралцагчдын одоо шалгалтын оноонд яаж нөлөөлөх вэ гэдэг нь тул туршилтын шинжилгээ гэж байна. Жишээлбэл пассивар хичээлсэн буюу шар өнгийн суралцагчдын хувьд дундаж амжилт бол одоо 75-аас 50 хооронд байна. Гэтэл идэвхтэй суралцахын аргаар уу юу? CDE боловсролын хүрээгээр суралцсан суралцагчдын шалгалтын ононы үзүүлэлт дундаж ер нь бол үзүүлэлт бол тавэс 25 яваад байна гэсэн юм дүн шилжилгээ гарья. За энэ өөрөөр хэлбэл энэ тохиолдолд одоо шар нь 50-аас 70 гэдэг нь хасах үзүүлэлт гэж үзье. Хасах үзүүлэлт. Тэгэхээр 50-аас 75 хасах үзүүлэлт гэдэг нь муу үзүүлэлт гэсэн.
50-25-ын хасах үзүүлэлт гэдэг нь сайн үзүүлэлт гэсэн. Асуулт хасах үзүүлэлт нь багасаал бай сайн шүү дээ. Тэгэхээр зэрэг өөрөөр хэлбэл энэ тохиолдолд бол идэвхтэй суулцах ялгаа илүү үр дүнтэй байна гэсэн тушаал гэж байна. За дараагийнхдээ одоо шалгалтанд тэнцсэн хувийг үзүүлэх юм бол пассив буюу шарангийнхан доогуур үзүүлэлт үзүүлж актив буюу идэвхтэйхэн өндөр үзүүлэлт үзүүлсэн байна. За ингээд ийм маягаар дүгнэлт хийж болдог. Causality relationship буюу нөлөөлөл үр дагаврын харилцаа. За ингээд бид нар тоон суулгааны талаар ярилцлаа. Баярлалаа.